дуу чигтээ сайн юм аа ярьж чаддгүй юм байдгүй юм гээл тэгтгэлтэй. Тий. Тэгэд юм гин шүүхтэр дуудагдсан талаараа тэгээ би тэгж аймар ярих тийм туршлагагүй шүү дээ. За, what's up guys? Энэ тайми шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд энэ удаагийн эхэн хүнд зочноор Монголын гудамжны яруу найрагч. Монгол улсын оргилд нь тугаахтсан Монгол улсын болчмор. Монгол улсын болчмор байна. Рэпер Эндрэл хүрэлц ярьсан байна. Хей. Эндрэлийн сүлийн уран бүтээлээ сайн сайн. Битж байгаа юм уу? Тэгэл хүмүүсийн донд одоо сүлийн жоох хүмүүсийн донд дээр л ажилладаг болж байна да. Producing. Аха. Яг өөрөө юм дээр ажиллах жоох сонирхолтой болчиход байна тий. Аха. Өөрөнг гэсэн студиуд нь Билүчи гээд байгаа. Билүчи дээр артисттэй гэрээтэй гэрээгүй. Гэрээ одоо байгуулахаар бүр амар нарийн л хэт юм л л тий. Аха. Мянган юм дээр л. Аха. Гэрээ рүү орж ирд юм лээ. Аха. Ямс тэгж хийх үү, яах үү гэл. Тэгээд ямар ч байсан. Гэтэ хийч нэг үздэгч юм уу гэж одоо нэг хийхгүй байсан ч бас нэг ялгаагүй л байгаа даа болохоор. Энэ л артист болсноос хойш одоо хичнээн жилиг өнгөрүүлсэн бэ? Одоо 10 хэдэн жил, 5 жил болох гэж байна тий. 15 жил. Яг л дуугаа игээд амьдэрсэн өөр юу ч хийгээгүй байж байгаа нэг жил. Аа үгүй, тэгэх юм бол 15-оноос хойш. 15-оноос хойш. Яг л. Тэрнээс өмнө бол өөр юм хийдэг гэсэн. Хажуугаар нь дуугаа гэсэн. Тий. Аха. Оппозитэд байх үе одоогийн энэ л хоёрын ялгаа нь юу байгаа вэ? Ялгаа нь болохоор тэгэл сайн муу талтай. Аха. Тий. Оппозиттэйсэн сайн муу талтай, одоо байсан сайн муу талтай. Бидэг дууныхаа чиглэл мэглэж юм уу, мэдрэмж ч юм уу, аль эсвэл арай ондоо нэг юм ийг дуурахыг хүсэж байгаа. Тэр чинь болохоор affiliate дүүд gang гэсэн. Тэгэхээр одоо яг тий. Одоо л тийм байхгүй тий. Аха. Sophisticated. Тэгэхээр одоо оппозитороо ямар нэгэн байдлаар буцаад comeback хийх ч юм уу? Эсвэл нэг юм хийх гэсэн ирээдүйн төлөвлөгөө байхгүй. Байхгүй. Позит оппозитороо үлдсэн. Тийм, ерөөхдөө би бол тэгж бодож байгаа. Одоо оппозитоос хоошоо ингээд гаргасан дуунууд байгаа шүү дээ. Аа, тэгэнгүүтлээ тэр дундаас хамгийн хит болсон дуу нь ямар дуу байдаг вэ? Интернет дээр тэр тоогоор нь тоологдсон нь болохоор тэгэл хамгийн сүүлийн тэр хамгийн сайхан айгүй их тоологдсон. Тэгтээ яг тэрнээс өмнө бол бас тэр Pretty Lady бас ерөнхийдөө яг тэгж YouTube амар сайн хөгжөөгүй байсан үе ч гэсэн Pretty Lady байна. Тэгээ бас нөгөө нэг баяны дэвсгэр бас юу гүүгээр амар явчихсан. Одоо юу юм бэ? Интернетийн тийм юм уу, маркетинг гүүгээр амар явчихсан л та. Гэтэл яг оппозитын маркетинг бол ерөнхийдөө бол угаасаа интернет л байсан л та. Хэдий хөгжөөгүй ч гэсэн нөгөө яг амар үнцэнтэй юм байхад нь тэр ингээр тэгээд одоо жишээ нь хэд бүр 8 онд нэг дуу хийчихэд 8 онд бол ерөнхийдөө яг интернетэд бүр ингээ гал гаргачихсан. Тэгэд Монголд яг интернет байгаагүй. Тийм хүчтэй тархацтай байсан. Яг үхээр 8 онд чинь яг нэг дуу гаргаад тэгснээ тэр дуу 2 хоногийн дараа би шал танихгүй хүнээс сонссоохгүй. Тэр дуугаа. Энийг сонссон шүү гэд. Нөгөө чинь тэр чинь яг одоо үе биш байхгүй. 12 жилийн өмнө гэхэд 2 хоногийн дараа зүгээр л share сайтн дээр тавиад одоо нэг блогн дээрээ оруулсан юм л 2 хоногийн дараа шал танихгүй хүнээс сонсож байгаа байхгүй. Одоо тэгтээ ер нь хаа нэг газар оппозит хоёлаа дуулж молох юм бол үс хүмүүс байгаа гэдэг би бас хэлтэл шүү. Үгүй одоо бол ердөөсөө оппозитороо дуулна гэн готл бүрэст шавд нь шүү. Тэгэхээр ер нь нэг тийм ивент мэвент хийх гэсээс төлөв байхгүй ба. Тийм байхгүй. Окей, за тэгээ өндөрлөө яг нэг сүүлийн хийж байгаа дуунууд шүү тэ. Одоо яг ганцаараа хийж байгаа дуунууд. Энэ яг ямар нэгэн стил тайп би гэжэн одоо нэг төрлийнх байна уу? Дээр үеийн Монгол дуунууд гэсэн төрөл байх та. Илүү юмыг классик болох гэж үзэж байгаа юм. Аялгуу сонголт. Аялгуу сонголтын дээр л зүгээр
тиймэрхүү аялагуудыг сонгож байгаа. Цааш бас яг ингэж юм. Одоо дуусч байгаа тэр. Цааш одоо ингэж өөр чинь сонсож байгаа залуучууд ингэж хэлбэл 1 жил, 2 жил, 3 жил ямар нэгэн төлөвлөсөн ч юм уу нэг юм гэсэн юм байгаа. Байхгүй. Flow with it гэдэг юм байна. А ямар ч стандарт продюсинг хийх гэсэн гэсэн төлөвлөгөө та. Тийм, цааш та бол нэг тиймэрхүү л байна да. Тийм. Хип-хоп урлагийг хэр хөгжиж байгаа гэж үүрээ харж байгаа. Яг ингээд амьдралыг тулхсан хүмүүс нь бол юм хэлэхгүй байгаа. Амьдралыг тулхсан хүмүүс нь юм хэлэхгүй байгаа хэрэг үгс үлээ. Яг хип-хоп, рэп одоо жоохон тийм эрсдэлтэй үйлдэлүүд хийсэн хүмүүс нь юм аа хэлэхээр жоохон юм гүнзгий утгатай юмнууд болж эхэлдэг хгүй. Аа. Тэдрийг нь болохоор нэг юм хэлэхгүй л байгаа. Одоо болохоор зүгээр нэг тийм юу нэг цэнгэний талтал байгаа. Төсөөллийн юм ярьж байгаа. Яг ус аз жаргалтай байгаа гэх юм да. Тий. Эндэрл өөр аяа хийдэг. Аяа хийдэг тэгээд хийх нь ч байна. Тэгээд гой ая таарчих юм бол нэг тийм. Бас нэг хийх гээд байгаа ч юм байхгүй. Гэтэл яг одоо болохоор нөгөө нэг интернетийн битүүд. Гэтэл ерөнхийдөө тэгээд юу ий тэмдөө? Артистаасаа л бол тэмдөө. Артист нь өөрөө яг хийхийг хүсэж байгаагаасаа түүнээс биш яг тэр бит нь бол чухал биш. Бас нөгөө талаасаа заримдаа хинэгч дуулуулмаар тийм гоё битнүүд байдаг байхгүй. Дуу хийгээгүй үедээ юу хийвэл бас юм жаргалтай мэдрэмжийг өгдөг. Спорт үзэн тоглоно өөрөө. Өөрө тоглох нь айгүй. Дуу хийх цаг хугацаа чинь урт богино гэж хүмүүс ярьдаг шүү дээ. Энэ дуу би юу нэг их дуундаа айгүй удаа ажилтдаг гэж зарим хүмүүс л тэгэхээр шууд мэдрэмжээрээ би таалагдсан юм дээр шууд яваад дуусчихдаг гэдэг. Өөрөө ч юм. Надад болохоор яг наад чинь яг хоёлаа л байгаа. Яг уу тэгээд удаан сухаар жоохон нервтэй. Нервтдэг тийм тал байгаа. Тийм өөдн аяа сонсож шууд бичдэггүй эсвэл энэ тийм байж захт үгүй ингээд бичээл хийж чаддаг уу? Цаасан дээр бичих нь илүү амьд бичиж байгаа хүндээ айгүй хэрэгтэй. Гэхдээ одоо болохоор би энийг бичих гэж ойлгодог болсон. Одоо шууд аваад бичихгүйгээр зүгээр шууд ингээд яаж байгаа л ингээд бичээл тэгэн гута болсноо аваад тийм тэгэл дараагийнх нь мөр нь орж ирвэл биччихээл мөр нь орж ирэхгүй бол хайчаал нэг нэг дэдис хийж мэгэл аймаа мууддаг муу нэг нэг үзе яддаг одоо тийм байхгүй сте яг үзе ядах чинь болохоор хүний өөрийнх нь нэг хэсэг байхгүй юу тэгэхээр үзе яддаг нь муу үзе яддггүй нь сайн гэсэн юм байхгүй л дээ тийм үзе ядах уу юу вэ үзе ядахгүй уу юу вэ Тэгэл нэг гэгэрх гээл нэг хүн амт үзэхгүй үзэн ядахгүй байх нь ч хайшаа юм. Үзэн ядвал үзэн ядаал үзэн ядахгүй бол үзэн ядахгүй би тэгж л бодсон шүү дээ. Тэгэл яа нэг фейсбуукийн зөндөл өгнөд байдсан шүү дээ гэж бас. Аа. Одоо тэгээ яагаад wisdom зөндөл байдсан шүү дээ гэж бас тий. Хүмүүсийн харилцаа илүү эрэг nice болсон юм аарандоо одоо үед болох шаардлагатай юм уу? Миний хувьд шаардлагатай юм шиг санагд. Хитрхийн ингэдэг нөгөө нэг юм юу байх нь сайн байх гэж хичээх нь өөрө жижиглэлт болоод хуурч димээл л дээ. Сайн байх гэж хичээж байгаа байх хичээсээр угаа сайн болох юм шүү. Би ингээл хүнийг ингээд би энийг ингээд үзэн ядмаар байгаа болохоор ингээд үзэн ядаад байгаа юм биш шүү дээ. Аа. Би үзэн ядж байгаа болохоор би үзэн ядж байгаа байхгүй юу? Аа. Тий. Тэгтээ нөгөө талаасаа болохоор энэ намайг үзэн ядсан болохоор би энийг үзэн ядна гэдэг маань болохоор бас сони юм байхгүй. Тэгээд одоо надад болохоор намайг үзэн ядж байгаа хүн нэг би үзэн ядах нь жоох надад амир сонирхол болчихсон. Аа. Тэгээд энэ хүн зүгээр л намайг үзэн ядж байгаа юм байна. Гэтэ тэр хүний хийдэг юм нь надад таалагддаг байх юм бол би тэр хүнийг үзэн ядахгүй байхгүй. Одоо ингээд дуу хийж байгаа артистууд байгаа шүү дээ. Залуу төсөөрнө өмнөх үеийнхэн бүгдээрээ ингээд нэг нэгээ хэлхийггүйгээр тэд нар нийлээд гоё мэдрэмжээ нийлүүлээд Яг Монголын зах зээлийг, хөгжмийн зах зээлийг юм гоё л юм дуурах хэрэгтэй байх гэж боддог хгүй би. Тэгэхгүй яг ингээд тус тусынхаа юмыг хөөгөөд явж байгаа зөв. А гэхдээ зөв нийлээд нэг тийм хөгжмийн урлагийг бас өргөжлүүлсэн юм хийвэл гэж боддог хгүй. Миний хараа болохоор тиймэрэг сайн тийм бишэрэг сайн. Аа.
Гэхдээ аль аль нь байж болох юм. Гэхдээ зүгээр ингээд нийлээд хийвэл илүү масс их юм, илүү арай нэг юм тус тустай нэг нэг юм байж байгаа. Нийлээд нэг юм ингээд хийвэл арай урд нь очихгүй юу? Тэр нь лүү би анхаарлаа хандуулж байгаа. Дэлхийн урлагийн зах зээл яг нэг тиймэрхүү юм, тиймэрхүү аль хэдийн болцсон юм билээ л дээ, тэ. Бид нар нэг энэ Монголд байгаа юм. Би тэгж үзээгүй. Тэгээгүй болсон. Тийм болохоор би болохоор тэгж үзээгүй болохоор одоо тэрийг нь туршиж үзэх гэж байгаа. Инстаграмынхаа нэрний талаар. Orc Star гэсэн шүү дээ. Тий. Orc ах нь таалагддаг л да. Заримдаа хүний уур хурц явж байгаад яадын энд аашлаа шүү дээ. Аа. Тий. Өөрөөрөө аашлаа шүү дээ. Аа. Аашлч л таар шүү дээ. Тэгээд аашлсан чинь л хөө чичи яасан мохоо Orc ингээл тэгдэг. Тэгэн гутал яадын би Orc гэл. Тэ. Гэрээсээ гараад явцгаал стрессгүй зүйл байна. Тэндэл хүмүүстэй л Монгол амир стресстэй замаасаа эхлэх гэдэг л дээ шүү дээ. Стрессгүй зүйл лээ. Монголоос илүү сайхан зүйл байдаг гэдгийг мэдэхгүй байх нь л стрессгүй дээ. Монголоос илүү сайхан зүйл байдаг гэдгийг мэдэхгүй байх нь стрессгүй зүйл. Аа тийм дээ. Тэр юмнуудад тэмүүлэхгүй байх нь л стрессгүй зүйл. Тэ. Тэгэхээр Silwendry-г ингээ харангуут л өдөрт одоо 2 3 4 5 дүү юм бичдэг гэдэг юм лээ. Тэгэхээр энэ л одоо заах өдрөө байли сарда ер нь хэдэн дүү нарвалч 5 мөн. Яг өдөрт тэгэх нь болохоор тэгэл зовцсон юм л да. Нэг LeBron шиг байхгүй. Эсвэл Kobe шиг ч юм уу. Шилдэгэн байх гэж зовж байгаа л зүйл л дээ. Яг тхийн угаасаа хэрэгтэй. Бэлтгэл угаасаа хэрэгтэй. Яг агу мэдрэмжин дээр нь бэлэн байх нь л чухал байхгүй. За, эдрэлт ингээд дэжтэй шүү. Нэг юм гоё өөрчлөх ингээд power алдвал, боломж алдвал. Imagine smoking weed in a corner cops without arresting. Yeah. Nice. Энд дэшрэм чамаас асуухад нэг үсэг чинь татчихгүй гэж. Артистийн ажлыг хийжгаад хамгийн их мөнгөнд дийл хийсэн мөнгөнд дүн хэд байсан бэ? Юу гэж хэлж дээ? Ер нь нэг тийм хэлэхгүй байх дэрэг. Хэлэхгүй. Максимум. Юу хэлэхгүй харин дээ. Тэдэс. Хэлэхгүй. Тэдэс дэс гэвэл. Хэлэхгүй. Хэлэхгүй юу? Хэлэхгүй. Аа, одоо яг ер нь ингээд Монголын зах зээлд бит ч юм уу хөдөлдөг, хөдөлж байгаа шүү дээ, хийсэн битээ. Тэгэхээр ер нь хамгийн дээдлийн үнэтэй зарагдах бит мэт ч юм уу, зарагдсан бит хэдээр зарагдсан мэт юм бол. Тийм байх уу те. Үгүй байхгүй. Тэр дооны бит тэдээр зарагдсан, маргдсан гэдэг шум ерөөсөө байхгүй. 15-аас дээш гарч байгаагүй хаа. 15 сайсаа. 15 саяар зарагдсан бит байгаа юм. Миний мэдхэр байгаа. Бага, ямар тун. Зөндөө бит байгаа дөө. Одоо жишээ нь хэд татарын заяа 15 саяар дууд штэ. Нэг дууг. Нэг дууг юм. Хинт. Татарын заяа хаан дуу игээд батгүй да. Хинт дуу иж өгөөд энэ трийг л бодохгүй. Аа, ичээ бас энэрл зориулаад нэг хом студийн микрофон, саунд карт, лаптоп бэлдсэн байгаа. Чэс би шууд YouTube-с нэг бит татж аваад тэгээ тэн дээр манай энэрл фристайл гэдэг мөр бай. Фристайл уу? Мэдгүй. Уул нь яг нэг хоёр мөр явуул тэгээд яг болчихвол юм байна л да тий. Бид нь зүгээр юм уу тий? Тий, гоё. За окей, let's go. Хэдий чи хөрхөнч гэлээ. Би чиний мөнгөнд олсон. Би чиний төлөө гостол. Дуучин хийхгүй. Бөмбөр тоглолт Борон чамта бүжгэлмээр бай би мөндөр орсон ч Эй би давлгаагаар наадмар байна хамгийн өндөр болоход Би өндөр болмор байна саксон бөмбөг чин шиг Эй би сакс тоглмар байна нэг их өндөр чим шиг Би өндөр болмор байна swing round-ий бөмбөр чин шиг Би өндөр баймар байна монголчуудаа өндөр болгоо Би үндэсний үйлдвэрлэлийн хог хэрэглэмээргүй байна өөртөө таарсан өндөр зэрэглэлийн can yeah Right now I'm so fucking chill зэрэгээ маш болцоо болцоо сая үгүйс болцоо за окей болцлаа а нэг үгэн дээр мухал тэр нь яг
Тэгээ би YouTube-с сайн нэг аяа даунлоод хийгээд тэгээ энэ л болохоор аяа аим үг сонсохгүй зүгээр шууд аяа шууд хөвчин дээрээ татсан аяа юм сонсоод тэгээ өөрөө бичсэн үгийг сая явж үзүүллээ. Тэгэхээр би амар лаг гэсэн. Аа чи гоё яналж байгаа юм тий нэг smoking chilling drinking гэдэг. А ерөөхдөө дуу гэдэг зүйл одоо нэг амар том label-ууд гэхээс илүүтэйгээр зарим хүмүүс бол зүгээр л ингээд аа чи тэрийг харуулахыг хүссэн юм уу тий home studio юм аа ингээд хүмүүс дуу хийдэг болсон. Машин дайрсан хүмүүс ингээд сууж байгаа л ийм л юм байгаа дуу хийдэг болсон. Дуу хийх маань өргөн хэрэглэлийн зүйл болсон гэдэг. За тэгээд өнөөдөр миний өөрийг байлаа гэсэн. Өнөөдөр миний өөрийг амжилттай энэ дээр маш байна. Тэгээд өөр оператор хэрэглэдэг бол бас шууд интернет сим гэдэг юм байгаа. А тэрийн суулгач юм бол өөр оператор би нэг хурж юм уу гэж хэрэглэж болох гэсэн. Instagram-ын халайвер би азтай шалгуулаад тэгээд азын дугаар байлгаж болох юм уу? Окей.